итгэлцлийн аян гэхээр яг товч утга нь болохоор нийгмийн даатгалын санд өртөө аж ахуйн нэгж байгууллагууд их олон байдаг. Ингэсний улмаас нөгөө дансаа битүүмжлүүлэх, шүүхээр орж үр төлбөрөө төлөх гэдэг ийм асуудлуудтай байдаг. Энэ дээр бид нар итгэлцэл үзүүлж тухайн дансын нээх, тэтгэвэр тэтгэмжийн одоо олгох үйл ажиллагааг нь ажилчид нь хэвийн байлгах одоо зорилгоор аж ахуйн нэгж байгууллагын захирал ерөнхий нэгтлэнд итгэлцэл үзүүлж, итгэлцлийн гэрээ байгуулад үр төлбөрөөс 10%-ийг ингээд төлчихөж байгаа тохиолдолд бид нар 6 сарын хугацаанд уян хатан нөхцлөөр гэрээ байгуулад дансыг нээж өгөөд хэвийн ажиллагаатай болгоё. Ийм итгэлцэл үзүүлье гэж байгаа. Ингэснээр нөгөө нэг ажилтан албаа агчд бол нөгөө нийгмийн даатгалч одоо олон зүйлд хэрэгтэй байна. Виз гаргалтанд, зээл авалтанд одоо нийгмийн баталгаатай нийгмийн баталгаагаа хангахад одоо тодорхой хэмжээний бүрдүүлэх материалын нэг нь ялцчгүй одоо нийгмийн даатгал байдаг. Тэгэхээр энэ итгэлцлийн аянд одоо ажил олгогч, компани захирлууд, нөхөрлөлийн одоо эрхлэгч нар төрийн бус байгууллагын одоо ерөнхийлөгч одоо ямар нэгэн байдлаар нийгмийн даатгалынхаа үр төлбөр үүсчихсэн, нийгмийн даатгалын байцаагчтай холбогдох боломжгүй байгуулсан аж ахуйн нэгж байгууллага одоо дампууруулах одоо төлөвлөгөөтэй байгаа болвол бид одоо итгэлцэл үзүүлж байгаа шүү. Бидэнтэй ирж итгэлцлийн гэрээгээ байгуулад үр төлбөрийнхаа 10%-ийг төлөөд үлдсэнийг нь мэрэгжлийн одоо хүмүүсээс зөвлөгөө аваад ингээд хамтран ажиллах боломжтой байна. Энэ талаар мэдээлэл хүргэж байгаа. Тийм, яг зөв. 9 сарын 15-наас 10 сарын 15. Одоо ерөөсөө дуусахад баг хоног үлдсэн байна.